талбай нэг одоо яг төв голд нь одоо тэр их хурдын танхим байгаа шүү дээ. Тэрний өмнө талд бол нэмэлт барилгаар 2006 онд өөрөөр хэлбэл Их Монгол улс байгуулагдсан 800 жилийн огоор төв голд нь бол Чингис хааны хөргийг бүтээжээ. Тэгвэл баруун гар талд нь бол одоо өгөөд аа буюу Чингис хааны цалгамдлагч одоо Их Монгол улсын өгөөдөний хөргийг бол баруун гар талд нь одоо бас бүтээсэн байна. Тэр зүүн гар талынх нь бол Ховлоо хаана. Ховлоо бол яхам одоо Чингис хааны үжил санаа өв ёсыг өв соёлыг залгамжилж хамгийн том эжент гүрэн байгуулсан дорн дахны их хаана. Одоо Чингис хааны нэг хэлсүүг байдаг шít. Ухсаа үндэстэн олон бие, ус мөрөн арим бие, нутгаан өргөтэй чарын ээжлэн суяа гэсэн ураг нуутвч ан дурдсан. Энэ ураа энэ үжил санааныхаа жолоодлогоо дэлхийн эжент гүрний байгуулна гэж тэмцсэн. Яг дэлхийн эжент гүрэн бол одоо Ховлоо хааны үед байгуулагдсан. Энэх утгаараа Ховлоо хаан бол дэлхийд танд маш өндөр үнэлэгддэг. Манай өвөр Монголд ч жарим буруу үжилттэй хүн байдаг, ар халахтай ч буруу үжилттэй хүн байдаг. Гэхдээ одоо түүх бол ганчхан үнэн байдаг учраас аль эрт 1934 онд одоо Амар сайд хожим Оросд буудагдсан Агтан буугийн Амар гэдэг хүн Монголын Довчтөх гэдэг номдоо бол Ховлоо хааныг маш зөв үнэлэн тэмдэглэсэн байдгийг өөрөөр хэлбэл Ховлоо хаан өөрийн улсынхан өмнө хязгаард нийслэлэн байгуулсан учраас өнөөдөр ч гэсэн Монгол улс амар тайван амьдрахын үндэс шалтгаан болсон гэж маш одоо далдгүн утгатай жохойд бичиж үлдээсэн байдаг юм аа. Ховлоо хааныг одоо хэлбүү ойлгодог хүн бол Ховлоо хааныг биеийн амрыг бодож Бээжинд очиод суудсан шиг, Монгол соёлоо хайсан шиг янз бүрээр шүгэмжилдэг. Гэхдээ үнэн учир тийм биш. Ховлоо хаан бол үнэнхүү одоо өвөг эцэг Чингис хааныхан өв соёлыг залгамжилж дэлхийн эжент гүрнийг байгуулж олон улсын соёлын харилцаа, торгоны зам, чайны зам, эдийн засаг, нэн илэнгуй гэтэд орны эдийн засаг явд өнөөдөр хүртэл хөл дээр нь тогтоож өгч хөгжлийн чиглэлийн заасан агуу хаан болно. Тэрч байтгүй Монгол орнооч бас хаяагүй Монгол орны хөгжилтийн төлөө гэтийн одоо эдийн засгийн томоохон хүчнэр хар 21 дахин дахин бүтээн байгуулж Монгол оронд бол тариалгын хөгжүүлэх нүүдлийн мал аж ахуй хөгжүүлэх олон бодлогийг авч ирсэн энэ тухай олон ярих юм бодъё. Тэр зүүн талын хэн бол Ховлоо хаана. Энийг бол маргаж маргасны дүнд түүхэл үннээрээ үлдэх нь зүйтэй гэж одоо бид үтсэн учраас нэг хэсэг хүмүүсийн эсвэл үтгийг үл тоож олон амьтны